Нэвтрүүлгийн Евразийн ивент тэтгэгч Шахов баг. Чөлөөтэй сэтгэцгээе. Ивент тэтгэгч бяцхан үрсийн эрүүл арчилгаа Мале Моле. Ивент тэтгэгч Ишкан Трэд олон төрлийн антацэлцгнүүр. Жамсрангийн ариун хүслэн 5 настай ариун хүслэн өвөр ханга аймгийн 9 зүйл сумаас манай нэвтрүүлгийн зарим иржээ. Дуртай ангиагаа бууцан дуртай барбигаар тоглох дүүгээ харах дуртай бонго можих мишээлдэ хайртай шүү гэж хэлэх дуртай гинэ. Ирээдүйд имж болох хүсэлтэй мөрөөдлөө заавал биелүүлээрэ. Өвөр ханга аймгаас нэвтрүүлэгтээ ирж оролцсон хөөрхөн найздаа баярлаа. Өмссөн байгаа палажин дээр нь хиний зураг байгаа юм бэ? Гүнж. Ямар гүнж илээ нэзээ? Илса. Өө, тийм шүү дээ. Илса орж ирэхээр нь хин билээ гэж бодоод исэн чинь нэрээ нөгөөд мөн тасны. Өөсн. Манай надад нэрийг арай. Илса гэдэг шүү дээ. Ок ариун уустлаа. Ариун уустлаа гэдэг юм уу? Ариун найз маань хэдэн настай вэ? 5. Аа настай гэхээр цэцэрлэгт явдсан юм тийм ээ найзаа? Тийм. Тэгвэл миний найз цэцэрлэгт явдсан юм чинь багш нь зөндөө олон доошлыг зааж өгсөн үү? Тийм. Тэгвэл одоо зөндөө олон аяа цэцэрлэг юм тийм ээ найзаа? Тийм. За тэгвэл найзаа дуугаа сонсъё. За тэгье. Өглөө боссоод гараа ухана. Өнгийн савнгаар хөсөж өрөндөө. Халтаргаар мухаш юу авинач юу сананда үргэлж гараа угаадаг үеэр ажуу саханда. Цэцэрлэгтээ очиод гараа угаанаа. Өнгийн савангаар өлтөж үрэндээ. Халтаргаар мухаш юу авинач юу шотанда үргэлж гараа угаадаг үеэр ажуу саханда. Я! Ястай мундагма. Миний найзын гар нь халтруу ингээ харуулдаа. Оо, ястай гоё юм шти. Гар ахаасан мэдэм ээ? Тий. Тэй сав гэдэм аа. Я! Адаа юм гоё тодол юм чи. Ястай гоё шүлэг үлших баг та. Унаг гуурц цайхан зоотой, уужим цайхан ташаатай, хөл дөн жороотой, хүжүндэй мултагтай, санан гоё жихтэй, салмон гоё нүдтэй. Талгаагаар нь тагддаг, тооснаас нь босгодог, сүдэрнээ сайн босгодог, алтай зам залгчгүй нүнгээ, хангаар нь уснаа харагчгүй нүнгээ. Манай над юу? Уна харж байна уу? Харж ясан. Гоё. Гоё. Яа дэг болоо? Ийм мундаг найзынхаа онцгой тай. Таангийн талгаагүй хөөхөд тэр юу вэ? Заагаа гараарч дээ. За, юу ч жоо. Мишэлээ би гараа өргөөгүй штий. А, үндэм юм уу? Тэ. Манай мишэлдээ ястаа угаатай шүү. А тэгвэл энэ мундаг авиас үзүүлсэн хөөх найзыг аа, Чокогийн үйдөө өрж байл. Чока бай, сайн уу нэ заа? Сайн. За, энэ хөөх авиаслаг ухаалаг найзаасаа би Энэ хүү хөрдийг эргүүлээд асуулт асуунаа. Хэрвээ миний найз хариулах юм бол дараагийн үе болох бэлтээ үе рүү шилжих болно аа. За, ингээд найзуудаа найздаа амжилт хүсье. Амжилт хүсье. Хөрдөө эргүүлээ шүү. Яа, юу гарах нэ? Ишкан, цаа найзаа. Нисэж чаддаггүй шоу нас нэрлээрээ. Нисэж чаддаггүй шүү. Ямар шүү байдаг вэ за? Дахиа. Тийм шүү дээ. Мэдээж дахиа нисдэггүй шүү шүү дээ. Тийм ээ найз удаа. Ингээд асуултандаа амжилттай хариулсан найзыгаа бэлгтээ өрөө шилжүүлж байна. Энэ тануудаас дуртай тагаа сонгоор байна за. Гурав. За, гурвын тооны ард бонгийн ертөн. Яс ман бонгийн ертөнд тоглоомын төвд очиж тоглох эрхийн бичгээр шагнагдаж байна. Баяр хүргээ. Баяр хүргээ. Яа мэдээч зөндөө олон аяас үзүүлсэн мундаг найздаа бид гурийн зүгээс ивент тэтгэгчдийн бэлгийг гадуулсан тийм ээ. Ингээд бид гурийг гурав талгаар миний найз нүдэн анараа за. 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 Гандаш. Нүдэн сайн дараа найз за. За. Анаа дагараа.
Манай найзын урт билэг гарч ир. Ами дами түүгий бон! Яна та нэгэрэн ада! Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэрч Чоко Бой! Чөлөөтэй сэтгцгээ! Бас манай нэвтрүүлгийн ивент итгэчээр Ишкан дээрээд олон дүрлийн олон жимсний амттай цэцэгнүүр байдаг шүү нэ заа. Мөн нэвтрүүлгийн ивент итгэрч Бяцхан Урсын эрүүл арчилгаа Малай Малай! Бас найз маань Бонго Эрдэнэ тоглоомын төвд үнэгүй тоглох их юм бичгээр шагнуулж байна шүү дээ. Яагаад? Авиац багцуудын дайцан дээр авиац ангиц үзсэн. Авиац багийн ундраг болсон хөө.